За бүгдээрээ сайн байцгаана уу? Харандаа миний бие өнөөдөр та бүхэнд өөрийн нэгэн сонирхолтой түүхийг хуваалцахаар ирээд байна. Техник технологи өндөр түвшинд хөгжсөн өнөө үед та бид хэрхэн хөл нийлүүлж алхаж байна вэ? Өнөөдөрт би хэрхэн хүрсэн бэ? Хүн төрлөختөн хоолоо олж идэх, амьдрахын тулд хүрэл, чулуу, төмөр зэвсгийг ашиглаж улмаар компьютер гихчиг одоо хэрэглэх болсон. Анхны компьютер ийм том байсан. 1946 онд зохион бүтээгдсэн 150 кВт эрчим хүчээр ажилладаг 85 хавтгай дөрвөлжин метр талбай бүхий байранд нийтдээ 18,000 электрон ламптай 30 метрийн урт 28 тонн жинтэй төхөөрөмж байсан. 1981 онд анхны ширээний компьютер болох IBM 5150-ыг зохион бүтээжээ. 28 тонн жинтэй төхөөрөмжийг ширээн дээр тавих хүртэл болгож овор хэмжээ болон ашиглалтыг нь сайжруулж мэдээллийн технологийн салбарт асар их өөрчлөлтийг авчирсан. Гэсэн хэдий ч тухайн үед компьютерийг зөвхөн эрдэмтэд ашиглах зорилттой байж 1985 онд Microsoft компани Bill Gates Windows үйлдвэрлэлийн системийг гаргаснаар хүн бүр компьютерийг өдөр тутамдаа ашиглах нөхцөлийг бүрэн бий болгожээ. Өнөөдөр компьютер, мэдээлэл технологи нь байгууллага гэгч олон хүнтэй автобусыг зорьсон буудалд нь хүрэхийн тулд зогсоо зайгүй ажиллаж байдаг дөрвөн дугуйны нэг нь болсон байна. Компьютер бизнесийн байгууллагын үйл ажиллагаа, бүтээмжийг сайжруулах чухал хэсэг болсон гэдгийг хэдэн сайн найзуудаасаа тогтмол сонссноор ойлгож бүр өөрөө мэдэрч байна гэж. Энэ бол миний найз Идрээ. IT-ийн үйл ажиллагааг асарч тордож харж ханддаг хүн. Харин энэ бол Баяраа. Босс Баяраа. Бизнесээ улам өргөжүүлэх, бүтээмжийг нь дээшлүүлэх хүсэлтэй нэгэн юм. Манай хоёр хэдий өөр газар ажилладаг ч гэсэн ярьж байгаа шийдвэрлэхийг хүсэж байгаа зүйл нь яг л өнөө мэдээлэл технологи компьютертэй холбоотой байх юм. Идрээ 30-аас 40 ажилтнтай компанид ажилладаг юм. Сүлжээ, компьютер, систем болохоо байлаа. За тэгээд принтер болохгүй байна гэд үзээдэг гэд талаас нь хүмүүс дуудаж гарна. Ганцхан хүн тэр олон компьютерийг дор бүр нь янзалж амжихгүй. Ачаал ихтэй байдаг тул бусад хяналтыг тавьж чаддаггүй. Үүнээс үүдээд ажилтнууд ажлаа завсардуулах, ажил төр зогсох, хэрэгтэй материал хугацаанд шилжиж чадахгүй байх. За тэгээд хүн бүрт мэдээлэл цагтаа хүрдэггүй. Мөн мэдээлэл алдагддаг гэх зэрэг олон асуудлаар ажил төр зогсно. Харин босс Баяраа нэлээд том компани удирдах. Ажилтнууд нь Facebook, Skype, Messenger, ажлын холбогдлогын сайтууд зэрэг ажлын цагаас чимээгүйхэн хумсалдаг програмуудтай тэмцэж мэдээллийн аюулгүй байдлыг хамгаалахыг зорж байгаагаа ярина. Ажилтнууд төдийгүй өөрөө ч гэсэн энэ хідэн олон нийтийн харилцааны сайт руу нэг орохороо гарч чадлагүй хамаг ажлын цагаа зарцуулчихдаг талтай. Ингэснээр ажлын бүтээмжмүүд нь зөвхөн албан байгууллага дотроо хэрэглэх харилцааны програм байдаггүйгээс болоод Yahoo, Skype ашигладаг. Ажилтнууд нь хувийн аккаунтаараа байгууллагын материал дамжуулдаг юм. Ажилтан гараалвал тэр материал хамтдаа байгууллагаас гарч байна. Yahoo Messenger, Skype гэж. Угаасаа тийшээ орсон л бол энд тэндээс найз нөхөд, танилуд, сонин хачин яриад явж өгөн шүү дээ. Сордог илсэл гэсэн үг. Болдогсон бол найздаа хатан байгууллагад зориулсан харилцааны програм зохиож бүтээгээд өгөхсөн гэж бодох юм. Байгууллагын харилцааг сайжруулах үр дүнтэй програм ер нь байна уу гэдэл Баяраа инженер Идрээс байнга шалгаана. Харин Идрээ эдгээр асуулттай өдөр бүрэл тулгардаг болохоор хариуг нь олох гэдэл их л удаан бодож шийдэл олсонгүй явсаар байгаа юм.
манай залуучуудад тулгараад байгаа асуудлыг шийдвэрлэх, зөвлөгөө өгөх тийм л газрыг сургалсаар All Software and Solutions from One Point гэсэн үрээтэй Empasoft гэх байгууллагыг олсон тухайга нэг уулзахдаа ярьлаа шүү. Энэ байгууллага манай хоёрын тулгараад байгаа асуудалд бүр яг зориулсан Microsoft-ийн програм хангамж байгаа төдийгүй бүр байгууллагын хэрэглэгчийн тоо хэрэгцээнд тохируулж шийдэл болгож санал болгосон байх юм. Идрэгийн хувьд хэрэглэгч бүрийн компьютер бүрийн ажиллагааг өрөөнөөсөө л зохицуулах, эвдэрлийг засах, удирдах нэгдсэн систем олж авсан байна. Хүн бүр дээр очилгүй суудал дээрээс л бүгдийг зохицуулж байгаа юм да. За мөн хэрэглэгч бүрт тус-тусд нь ирэх албан тушаалын хүрээгээр програм мэдээлэлд нэвтрэх ганц нууц үг хэрэглэгчийн нэр үүсгэсэн байна. Ингэснээр хэрэглэгч бүр өөрийнхөө орох эрхтэй мэдээлэл рүүгээ ордог болж идрэгийн дээшээ доошоо гүйж компьютер сүлжээ принтер хүртэл янзлах ажил багассан нь энэ юм. За харин босс баярагийн хайсан байгууллагад зориулсан ажилтнууд хоорондоо харилцах линкийг санал болгож ингэснээр ажилтнуудын багийн ажиллагаа сайжирч асуудлыг хурдан шийддэг болсноор үйл ажиллагаа хурдассан юм. Бүтээмжин ч өссөн гин. Ажилтнууд ажлын байран дээрээ байхгүй байсан ч гэсэн гар утас ухаалаг төхөөрөмжнөөсөө бусадтайгаа холбогдож видео конференцд оролцох боломжтой. Ажилтнууд сургалт семинар зэрэгт оролцохдоо линкийн өндөр нэгтршил бүхий дүрс бичлэгээр дамжуулан нүүрээ харж байгаад ажлаа алсын зайнаас хийчихдэг болсон. За тэгээд хурал цуглаан хийхдээ заавал нэгнийгээ хүлээж цаг алддаг байснаа болсон байна шүү. Линкээс гадна байгууллагын мэдээлэл дамжуулан Exchange Mail багтаамжигтай материалыг хялбархан илгээх тул USB флашаар зөөж цаг алдах хэрэггүй болсон байгаа юм. За тэгээд хувийн мэйл спамууд дундаас хувийн мэйлээ хайж толгоогоо өвдөхгүй. Байгууллагын мэдээлэл, тайлан төлөвлөгөөг дахиж хинж авч ажлаас гарах боломжгүйгээс гадна хамгийн гол нь энэ бүгд интернетгүй орчинд ч ажиллана шүү. За энийг чи харин нөгөө нэг бом баяр гэдэг баха. За манай идрээ маань Empasoft-ийн олон улсын мэдээлэл технологийн ажилтан бэлтгэх сургалтанд сууж тэднийхээс төгссөн 1000 гаруй инженерүүдийн тоог нэгээр нэмсэн бол харин босс баяраа маань Microsoft Office, Excel зэрэг хэрэглээний програмуудыг илүү гүнзгий мэдхэд туслах сургалтанд байгуулгаараа сууснаар Word, Excel, Project Management дээр ажиллахдаа хурдан болж ажлыг хөнгөвчлөх, хялбарчлах аргуудыг мэдэж авчаа. Надад бас заримыг нь зааж өгсөн. Empasoft манай хоёрын ажлыг улам л гялалзууж өгсөнд би хувьдаа маш их талархаж байгаа юм. Манай хоёр цаг үетэйгээ хөл нийлүүлж компьютерээр бараг л ихэнх ажлаа хийчихдэг. Гэр бүлдээ байнга цаг зав гаргадаг болсон. Зөвхөн манай хоёрт ч биш. Монголын томоохон байгууллага, жижиг дунд нэгжүүдгээд олон компани 20 мянган ажилчдыг домен үйлчилгээг үзүүлсэн юм. Бангийн холбоотой байдгийн байна. За бас дээрэс нь Empasoft-ийн онцлог бол багаас том үрдлэх бүх компаниудад орчин үеийн мэдээлэл технологийн дэвшлүүдийг багц шийдэл байдлаар нийлүүлдэг компани юм байна. IT-гийн албагүй байгууллагын IT-г бүрэн хариуцаж сүлжээ, сервер зэргийг харж хандах найдвартай байгууллага юм байна лээ хөө. Ингэхлээр инженер байхгүй ч Empasoft байхад болох юм байна даа хөө. Болох юм байна.